Дараагийн мэдээ. За, Монгол улсад хүүхдийн байгууллага үүсч хөгжөөд 100 жил болж байна. За, гэхдээ 10 гаруй жилийн өмнөөс л хүүхэд хамгааллын чиглэлд бодлого хэрэгжүүлдэг болсон юм. За, энэ хугацаанд хүүхэд хамгааллын тогтолцоо бүрэн хөгжиж амжаагүй байгаа юм. За, манай улсын нийт хүн амын 37.7% буюу 1.3 сая хүүхэд байдаг. За, тэдний эрүүл аюулгүй орчинд өсч хөгжих, хамгаалуулах эрх бүрэн хангуулах цаашдын бодлого чиглэлийг тодорхойлох чуулган өнөөдөр төрийн ордонд боллоо. 1925 оны 5 дугаар сарын 8-ны өдөр эх зохиолч Дашдоржийн Нацагдорж Монгол улсад анхны хойчийг залгамжлагч багачуудын холбоо нэртэй пионерын байгууллагыг үүсгэснээр одоогийн хүүхдийн байгууллагын түүхийн эхлэл тавигджээ. Тэгвэл өдгөө 100 жилийн дараа гэхэд Монгол улсад 61 хүүхдийн зуслан бүртгэлтэй байгаагаас 53 нь үйл ажиллагаа явуулж, хүүхдүүдийн ердөө 8-аас 9% нь л зусланд хамрагдсан байдаг байна. За, иймээс ч хүүхдийн хөгжил төлөвшил, нийгмийн оролцоог нэмэгдүүлэх, эрүүл аюулгүй орчинд сурч боловсрох, эрүүл мэндээ хамгаалуулах эрхийг хангах чиглэлд төр засгийн зүгээс долоон үндсэн чиглэлээр бодлого хөтөлбөрүүдээ сайжруулж ажиллахаар болсноо хүүхдийн байгууллагад ажиллаж байсан үе үеийн төлөөллүүдэд танилцууллаа. Дараагийн 30 жил, дараагийн 50 жил, дараагийн 100 жил бол яг энэ Z generation альфа үеийнхнэд зориулсан. Энэ Z generation альфа үеийнхэн одоо зөв монгол хүн болж төлөвших энэ хүүхдийн хөгжлийн үндэсний тогтолцоо, хүүхдийн хамгааллын үндэсний тогтолцоогоо бэхжүүлэх одоо хамгийн том зорилт байх болов уу гэж харж байна. Хүүхдүүдэд илүү их яг хүнээр нь монгол хэл бичгээ сайн мэддэг, сайн зан чанартай, эрүүл ёс суртахуунтай, өндөр боловсролтой ийм иргэн болгоход одоо энэ шинэ зууны бодлого бүгд чиглэж байгаа гэдгийг хэлмээр байна. Тэр бүр хамгааллын асуудлыг. За, чуулганд оролцож буй хүүхдүүдийн зүгээс тэдний нийгмийн оролцоог нэмэгдүүлэхэд анхаарал тусламж шаардлагатай байгааг уламжилсан юм а. Нүүр хагараагүй гэх юм уу? Ингээд маш их айдаг, хэн нэгнээс маш их айдаг. За, хүмүүс намайг юу гэж хэлэх бол оо тий? Одоо намайг ер нь юу гэж бодох бол оо гэснээсээ болоод ер нь чимээгүй яваад үе тэнгийн дээрэлхэлт, гадуурхалтад маш их өртдөг. Ерөнхийдөө бол тэр тал дээрээ жоохон сул талтай гэж ойлгодог би. Ерөнхийдөө бол бас Монголын хүүхдэд ээлгүй зүйлүүд Монголд маш их байгаа. Тэднийгээ засаад хөгжүүлчихвэл ерөнхийдөө бол манай Монголын ирээдүй бас гэрэлтэй гэгээтэй гэж бодож байна. 24 онд хүүхдийн одоо хуультай болсон байгаа. Энэ хууль маань манай Монгол хүүхдүүдийн ирэх болоод зөрчигдөж байгаа асуудлыг шийдвэрлэхэд үнэтэй хувь нэмэр өгч байгаа гэж би бодож байгаа. За, энэхүү Монгол улсад хүүхдийн байгууллага үүсч хөгжсөний 100 жилийн ой тохиож байгаа ч хүүхдээ хамгаалах, хөгжүүлэхэд төр засгийн зүгээс анхаарах шаардлагууд байсаар байна. За, харин засгийн газраас гэр бүлийг дэмжих тухай хуулийг боловсруулж дөрвөн улирлын хүүхдийн зуслан хүүхэд гэр бүлийн шинжлэх ухааны ордон байгуулна гэсэн амлалтуудыг өгсөн юм а. Монгол хүүхдийн эсэн мэнд амьдрах, сурч, боловсрох, хөгжих.